Ялалтын гараа 2022 Магнусны хөвгдүүдийн шатар даамын тэмцээн хинтээ аймгийн өмнөд өдрөөс өмнөдлөө. Өмнөд өдрөөс өмнө цэцэрлэг, хүмүүнлэг, эрүүл жирэг бүтээлч Монгол хөвгд сургалтын хөтөлбөрийн сургалтын үйл ажиллагаанд нэвтрүүлээд 3 сарвалж байна. Энэ хүрээнд биеийн тамир эрүүл мэндийн чиглэлээр дамжуулан хөвгдөд суур боловсрол хүмүүжлийг олгох юм. Би шатар тагаж та өсөлтөө хамгийн хайрцаг хүсдэг. Хоцрол би нөгөө даа шатар тоглоод хамтдаа замаар яддаг. Би тэр хүүхдээ шатар тоглож байгаад би хайдагдаад тэр хүүхэд медаль авсан. Би яг даам гаргаж яваад яг нэг ишгээр зүүндээ шавах гэсэн чи намайг нүүдлэхгүй болгоод ийцэн байхгүй. Тэгээ би яаж даам гарахаа мэдэхгүй тэгээ би ялэгдсэн. За барьснаа нүш үү, заа барьснаа нүдгийн заа. Бид нар авраг бэлтгэхгүй энэ хүүхдүүдийг одоо оюун ухааны спортоор хичээллүүлж оюун ухааныг хөгжүүлэхийн тулд ингэж ажилладаг. Энэ шатар даамыг одоо бага наснаасаа тоглосон хүүхдүүд бол илүү харьцангуй тогтвортой суудаг, төсвөл төвчээртэй тийм болж байгаа юм. Шатрын спортоор ихэвчлэн 4-аас 6 наснаасаа хичээлдэж эхэлбэл илүү үр дүнтэй. Хүүхэд энэ спортоор хичээлснээр сууж сурах, төвчээртэй болох, оюун ухаан хөгжих, зөв төлөвшөлт сурах гэд олон талын давуу талтай гэдгийг мэрэгжлийн хүмүүс хэлж байла. Тэгээд төвшин төгсөн ахтайгаа хамт Хинтээ аймгийн бүх сургуулиудад бид нар шатрын клуб байгуулж байна. Энэ 3 дугаард уу хүмүүндээ гэрүүл чинь бүтээч хөтөлбөрийн хүрээнд сургалтанд оролцоо танилцаад хүүхдүүдэд энэ шатрын тэмцээнд оролцуулахар ирж байна. 9 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа ялалтын гараа тэмцээнд Хинтээ аймгийн 18 сумын сургуулийн өмнөх боловсролын 100 гаруй хүүхэд оролцсон юм.